Тайландын зүүн хойд хэсгийн цагаан будааны бүсэд амьдардаг 16 настай Апичет Атилатана гэдэг хүү Facebook хуудсандаа зохион бүтээсэн шин загвараа нийтлсэн байна. Улмаар тэрээр өөрийн хошин хачин гэмээр шив шин загвараараа Бангкокийн загварын шоунд оролцлоо. Даашинцны хормыг хихтээ будааны хулсан торх, гадил жимсний навч, тахианы хулсан тор зэргийг ашигласан нь түүний бүтээлийг өвөрмөц хэмээн тодтогход хүргэжээ. Тэрээр энэ загвараараа хөдөөгийн хүмүүсийн бүтээлч байдлыг харуулахыг хүссэн байна. Би тахианы тор, гал жимсний навч, шумуулын тор зэргийг ажиглаж, энэ танилцуулж байгаа даашинцнуудын хормыг уралсан. Би урд нь хизээч үн шиг сонирхолтой хувцс өмсөж байгаагүй. Тийм болохоор энэ даашинзыг өмсгэд үнэхээр сонирхолтой байлаа. Гэхдээ энэ даашинцтай алхах, суухад их хэцүү юм аа. Амдрал дээр байдаг энгийн зүйлсийг бүтээлдээ оруулж өгсөн болохоор их гайхалтай, бүтээлч санагдлаа. Маш их таалагдлаа. Зохион бүтээч Апичет ярихдаа гэрт маань тахианы торнууд байсан. Бидээ тахианы торыг барьж үзтэл сайхан санаа төрсөн гэчээ. Тэрээр энэ бүтээлээрээ хүмүүсийг яаж харагдаж байгаагаар нь үнэлж дүгнэж чадахгүй гэсэн санааг далд утгаар илэрхийлэхийг зорьсон байна.